Манай улс уулуурхан бүтээгдэхүүнээ биржээр худалдаалах туршилтын худалдааг хөрөнгийн биржээр хийсэн. Тэгвэл уулуурхан биржийн тухай хуулийг баталлаа. Энэ хууль хэрэгжилснээр нүүрстэй холбоотой тээвэр, хууль бус, ил далд гэрээний асуудал цэгцэрч манай улсын экспортын хэмжээ нэмэгдэн хэмээн үзэж байна. Харин албан ёсоор ирэх 7-р сарын 1-ээс биржээр нүүрсэн худалдаж эхэлнэ. Уулуурхан бүтээгдэхүүний одоо үн цэнэ бодит үнцийн болоо бий болгох за нээлттэй худалдаа 8 хийдэг. За урд өмнө одоо бидний өнөөдрийн хүртэл хийгдсэн алдаа дутагдлууд бол одоо үгүй болох ийм нөхцөл байдал бий болно. За уулуурхан бүтээгдэхүүн биржийн тухай хууль дээр одоо бас нийлээдгүй хугацаанд бол бид хүн ажиллаа. За миний бий болоод миний яхлаад за булган туяа гүшүүнд орж хаан тэмүүлэн Батмөр гэсэн одоо гишүүд бол энэ хуулийн дээр нэлээд ажиллаа. За засгийн газрын хүрээнд бол Ямдан сайдын үед уулуурхан яамнаас болоод өргөн барьсан энэ хууль за энэ дээр бол нэгдэдгүй бас өөрчлөлтүүдийг бол бас хийлээ. За юун төрөнд бирж нь бол одоо төрийн өмчтэй компани байна гэсэн байдлаар бол анх хууль бол орж ижсэн. За энэ дээр бол өөрчлөлт оруулаад төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээд бол буюу компани байна гэсэн ийм зүйлийг бол нэгдүгт бол оруулла. Энэгээр бол бид нэр бас альва зүйл бол альва компани үйл ажиллагаа тэр тусмаа одоо төрийн өмчит компани үйл ажиллагаа нийлэлтэй байх, ил тод байх, за дотоод одоо компани зарчим, үйлдвэрийн зарчим болон үйл ажиллагаа нь бол нийлэлтэй зүг одоо явах гэсэн үднээсээ бол бид нар бол олон нийтийн харилцаа одоо оролцоо бүхий аж ахуй нэгжүүд оролцох ийм боломж олцох нь одоо нэг талаас нь нээж өгдөө. За виржээр арилжаалагдах бүтээгдэхүүн за Монгол улсын хэмжээнд бол одоо нэг номерт бол нүүрс за зис алт гэх мэт том одоо ийм бүтээгдэхүүнүүд бол нэг номерт одоо нэг төрөнд орж иж таарна мэдээж. За дээрээс нь гол нь бол одоо төрийн өмчит компаниуд өнөөдөр одоо төрийн болон төрийн өмчийн оролцоотой энэ уулуурхан бүтээгдэхүүний гаргаж байгаа компаниудын бүтээгдэхүүнийг бол нэг тэргуунд энэ биржээр бол худалдаалах ийм боломжийг бол бид нар олгож байгаа. За мэдээж одоо ингэснээр бол бидний одоо өнөөдөр ярьж байгаа нүүрсний холбоотой холбоотой асуудлууд за тэгээд ил далд гэрээнүүд хийдэг асуудлууд за тэгээд хуулийн одоо жишээ нь уулуурхан бодлогын хүрээнд яманда харьяалагддаг. За дараг зэргийн нь бол засгийн газараас томьёо явуулцдаг. За хийж байгаа гэрээнүүд одоо олон улсын үн цэннээс одоо доогуур хийдэг ч гэж бидэг ч юм өнөөдөр ярьж байгаа энэ зүйлүүд бол энэ хууль батлагдсанаар бол энэ бирж үйл ажиллагаа явагдсанаар бол одоо энэ бүх зүйлүүд алга болох ёстой.